За, сайн байцгаана уу, оройн мэнд. Манай Чикагод оройн мэнд, Монголд одоо өглөө болж байгаа. За, өнөөдөр би ахиад манай ээлжид оройн хоолыг 30 минутын дотор хоол хийх аргануудаасаа юугаа яагаад заагаад өнөөдөр би цөвөө хийх гэж байна. За, өнөөдөр хүүхдүүдийн хүсэлтээр хийж байгаа болохоор тэгэхдээ надад аягүй их одоо цөвөө яаж хийх вэ? Тосгүй яаж одоо усгүй, тосгүй яаж одоо цөөвөн гоё амттай хийж болох вэ гэдгийг надаас байнга хүмүүс асуудаг учраас өнөөдөр би өнөөдөр цөөвөн ахиад хийх гээд миний өмнөх видеонууд дээр цөөвөн яаж хийх юунууд зааврууд бол байгаа. Тэгэхдээ өнөөдөр ахиад нэг арай жоохон өөр ногоо могоотой жоохон өөр аргачлалаар яаж одоо манай электрик цахилгаан тогоог ашиглаад цөөвөн яаж амархан 30 минутын дотор хийж болохыг өнөөдөр зааж өгье. За, цовингоос гадна өнөөдөр би 100 болж байна. Одоо жимс элбэг дэлбэг болж байгаа учраас би өнөөдөр яаж шийвгааг хоёр удаа хоёр аргаар яаж идэж болох уу гэдгийг өнөөдөр зааж өгнө. Тийм болохоор би өнөөдөр жимсээр яаж аягүй гоё салат, амттай гоё салат хийж болох уу? За, тэгэхээр энэ бид нар ихэнх үед одоо жимсээ аваад талыг хаяад байдаг. Тийм болохоор одоо хаягдал үүсэхгүйгээр гоё амттай жимсний салатнуудыг яаж одоо салат мастерынхаа машиныг ашиглаад хийж болохыг үзүүлнэ. Дээрээс нь өнөөдөр би бас watermelon ice cream, одоо зайрмаг одоо яаж мөсөн зайрмаг яаж одоо энэ шийвгаагаар бас хийж болохыг өнөөдөр бас та нарт үзүүлнэ. За, тийм болохоор өнөөдрийн хийх юм маань гурван юм хийнэ. Нэгдүгээр цуйвангаа хийнэ цуйвангаа болж байгаа хооронд нь би энэ жимсээр хоёр төрлийн жимсээр яаж зайрмаг шиг гоё ice cream хийж болох уу? Тэгээд гоё жимсний салат яаж амархан ерөөсөө бүгд 5 минутын дотор яаж амархан гоё хийж болохыг өнөөдөр та нарт зааж өгье. За, миний нэрийг Эни гэдэг. Би одоо салат мастерын албан ёсны одоо дэлхий дээр байгаа цорын ганц дилер байгаа. За, манай офис Чикагод байдаг. Тэгэхдээ бид нар борлуулалтаа дэлхийд даяар Монгол руу бас явуулдаг. Ерөнхийдөө Чикагоос Улаанбаатар руу. Тийм болохоор амархан хурдан худалдан авалт хиймээр байвал бид нартай холбогдож болно. За, эхнийхээ хоолыг эхлэе. За, би электрик тогоо дөрөв хамгийн түрүүнд миний мах ерөнхийдөө хагас хөлдөө байгаа. Би нөгөө энэ чинь сонгиноо хоосон тогоо байгаа. Ямар ч тос хийгээгүй. Би сая энэ тогоон дээрээ цуйвангийнхаа гурилыг 450 градустай хайраад ингээд бүгднийг нь хэрчээ тавьсан байгаа. За, тэгээд тэр тогоогоо ахиж би угааж мугаагүй, яг тэр тогоогоо ашиглаад одоо цуйвангаа хийх гэж байна. За, ингээ хэрвээ ингээд та нар тогоогоо ингээд сэгсрэх юм бол энэ чинь шингэн сонсогдож байгаа. За, энэ шингэн юу вэ гэхээр энэ шингэн тогоон дотор чинь хоёр төмөрний дунд одоо сууринд нь тос байгаа гэсэн. Тэр тос ямар учиртай юм бэ гэхээр энэ электрик одоо тогооны одоо галыг жигд болгодог гэсэн. Энд байна уу, энд байна уу, дунд байна уу, хажууд байна уу хамаагүй тогоо чинь яг жигд одоо 400 градусаар халааж байгаа гэж байгаа. За, тэгэхээр би цуйвангаа эхлээд би 400 градусаас эхэлнэ. Ямар ч тос ус юу ч хийгээгүй тогоо хоосон байгаа. За, би хамгийн түрүүнд сонгиноо юм. За, сонгиноо хийгээд би дээрээс нь модоо авах. За, тэгээд би хагас хөлдүү махаа хийж байна. Би махаа ингээд аваад зөөлөн байгаа дээр ингээ хэрчээд хоол хийхэд бэлэн болгоод жижиглээд ингээ хөлдөөчдөг. Тийм болохоор ингээд дараа нь хоол хийхэд аягүй амар. Ахиад юу яагаад мах хэрчнэ гэж цаг үрэхгүй нэг удаа хэрчээд бүгдийг жижиг жижиг ууданд хийгээд ингээд хөлдөөчдөг байгаа. За, ингээд юугаа хийчлээ. Махаа хийчлээ. Махаа 5 минут болж байгаа хооронд би цуйвандаа хийх ногоонуудаа өнөөдөр хэрчиж үзүүлье. За, цуйвангийнхаа ногоог би 3 номерын салат мастерын 3 номерын хутгаар хэрчиж байна. 3 номер болохоор энэ хуурга шөл мөлөнд одоо хийх ногоонуудыг хэрчээд аягүй гоё хэмжээ нь гоё таардаг. За, би өнөөдөр цуйванд жоохон байцаа хийнэ. Жирийн төмс, зүгээр шар төмс хийнэ. Тэгээд бас амтат төмс гээд нөгөө sweet potato гэдэгтэй ийм orange өнгөтэй, энэ улбар шар өнгөтэй ийм хоёр төрлийн төмс хийнэ. Тэгээд бас жоохон би брокколи бас нэмж хийнэ. За, яагаад ийм олон төрлийн ногоо хийж байгаа юм бэ гэхээр ногоо гэдэг нь олон төрлийн ногоо идэх тусам олон төрлийн витамин, минерал идэнэ гэсэн. Олон төрлийн өнгөтэй ногоо маань олон төрлийн витаминтэй гэсэн. Олон төрлийн амттай ногоо маань амт гэдэг маань минерал. Тийм болохоор. Би болвол одоо хоолндоо минимум 3-аас 4 5 төрлийн ногоонууд хийж одоо баяжуулж, ганцхан одоо цөөвөн гэхээр мах гурил биш, тэрний хажуугараас олон төрлийн ногоогоо хийгээд одоо өдрийнхөө авах ёстой витамин минералуудаа ногоо хүнснээсээ илүү авахыг хичээдэг. За, тэгэхээр би 3 номерынхаа юун дээр би жижигхэн төмөс болохоор би энэ салад мастерынхаа юун дотор хийгээд ингээд төмөс маань болчихлоо. За, одоо би та нар анзаарч байгаас би бас төмсөө ерөөсөө арилгаагүй. Энэ өмнөх төмсөөс арилгаагүй, яг төмснийхээ хальстай хэрчиж байгаа. Яагаад тэгж байгаа юм бэ гэхээр хальсан дотор яг хальсны тэр одоо нэг 1 2 мм-ийн тэр хальсан дотор байна. Одоо fiber эслэг юм нь байж байдаг. Дээрээс нь одоо витамин минерал нь бас тэрэндээ агуулгаддаг учраас одоо ходоодны одоо гөрвөлзөх тэр одоо ажиллагааг одоо явуулах, тэр ходоодын чинь хоолой чинь сайн шингээх, өтгөн сайн гаргах юм бол ногоогоо ингээд хальстай нэгдэж байгаарэ гэж би зөвлөмөр байна. За, ингээд sweet potato-гоо бас хэрчээд хэрччихлээ. За, 3 номер гэхээр ерөнхийдөө ийм хэрчэлт гарч байгаа. Би ойртуулад үзүүлчихье. За, ийм 3 номер дээр ийм хэрчэлт гарч байгаа. За, байцаагаа болохоор би 5 номерын юун дээр, ковон дээр 5 номер дээр байцаагаа хэрчинэ. Та нар байцааныхаа голыг иддэггүй буюу ихэнх айлууд голоо байцааныхаа голыг хаячихдаг. Би бол байцааныхаа бүр голыг бүр ингээд тултал нь ингээд хэрчээд өгдөг байгаа. Тэгэхээр энэ байцааны голыг бүр ингээд дуустал нь та нар ингээд би зүгээр ингээд гар барих л юу дээд талыг нь үлдээсэн байгаа. Бусдыг нь бол бүгдэнг нь ингээд жижиглээд хэрчээд хоолндоо хэрэглээрэй. Бас одоо байцааны хамгийн одоо гол шим тэжээл витамин минерал нь голдоо явж байдаг учраас битгий голыг хаяарай. Тийм болохоор гол бид нар байцааныхаа гол эсвэл ногооныхаа хальсыг хаяад байна гэхээр одоо манай хогны сав айгүй эрүүл гоё витамин тэжээллэг хоол идээд байдаг. Бид нар өөрсдөө болохоор одоо хамгийн одоо үнэтэй цэнтэй тэр одоо витамин минерал байгаа юмнуудаа хаяад байдаг. Тийм болохоор өнөөдрөөс миний энэ хичээлүүдийг үздэг хүмүүс сайн мэдж байгаа байх. Би энийг байнга ярьдаг. Тийм болохоор хальсаа битгий аваарай. Болвол хальстай нь идэхийг бодоорой. За, тэгээд байцааныхаа бас голыг хэрчээд жижиглээд шүл мүл хуурга муургандаа цөөвөн эд нартээ ингээд хийж болно шүү. За, ерөнхийдөө мах ерөөсөө 50 минут 50% болчихсон байна. 5 минутын 5 ч 5 минут бараг болоогүй. 2 3 минут нь л болсон байна. Сая би ногоо хэрчээд. За, би ногоо хийхээс өмнө юу яагаад давс перцээ хийгээд тийм. За, би перцээ хийгээд. За, дээрэс нь би надад хүмүүс аюух давс асуудаг. За, энэ давс Costco-д байгаа. Costco-д ч байгаа, Amazon дээр ч байгаа. Энэ бас аягүй сайн одоо минерал өндөртэй сайн чанарын давс идэхийг бодоорой. Би одоо өөрийнхөө гэрийнхээ хоолнд Монгол жамц давс эсвэл энэ давсыг авч хэрэглэдэг. Би линкийг бас оруулаад дараа нь видеоныхоо доор тавьчихна. За, иймэрхүү ийм кристаллын ийм юу байгаа. Энэ болохоор далайн давс. За, тэгэхээр манай жамц давс, далайн давс бол одоо минерал одоо бид нарт хэрэгтэй, одоо бидний биед хэрэгтэй минералаар их сайн минералаа хадгалсан байдаг. Одоо зүгээр жирийн одоо Америкт дэлгүүрүүдэд байдаг нөгөө цэнхэр өнгөтэй нэг зонтог барьсан хүүхдийн зурагтай Morton salt байдаг шүү дээ, давс байдаг. За, тэр бол одоо хамгийн муу давсаа. Тэрэн дотор ямар ч одоо хэрэгтэй шим тэжээл байхгүй, хэрэгтэй бидний биед хэрэгтэй минерал байхгүй. Зүгээр одоо химийн аргаар одоо гаргаж ирсэн тийм цагаан давс байгаа. Тэрийг бол аль болохоор битгий хэрэглээрэй. Болвол одоо энэ шиг ийм sea salt тийм үү, mountain одоо уулны ягаан давс эсвэл ийм далайн давс эсвэл манай өөрийн Монголын жамц давсаа илүү хэрэглээрэй. За, одоо ерөнхийдөө мах ерөнхийдөө 50% 60% болчихсон учраас би одоо дээрэс нь шууд нөгөө хэрчсэн. Гурван төрлийн юугаа ногоогоо хийлээ. Аа, би бас жоохон юу хиймээр байна? Жоохон ийм mushroom flavor dark soy sauce гэж байгаа юм өтгөн цуу байгаа. За, би энээс жоохон их хийх ерөөсөө шаардлагагүй. Жоохон хийхэд хангалттай, энэ аягүй өтгөн учраас. За, би дээрээс нь жоохон сармис хийнэ. Ерөн өвөл зунгүй би бүх хоолндоо сармис хийдэг. Минимум нэг 4-5 ширхэг сармис хоол болгондоо хийгээрэй. Яагаад гэвэл сармис маань, тийм үү, иммун системийг сайжруулдаг. Хүүхдүүд ханиад хүрэхгүй, хүүхдүүдийн бие чийрэг байна, тийм үү? Гэр бүлийнхаа би одоо эрүүл мэндэд чинь одоо сармис байнга идчих хэрэгтэй. Тийм болохоор би өвөл зунгүй байнга ерөнхийдөө минимум 4-5 ширхэг сармис байнга хоолндоо хийдэг. За, тэгээд ногоогоо хийсний дараа би одоо юу яагаад хайраад хэрчсэн гоймонгоо, хэрчсэн гурилаа хийлээ. Өнөөдөр бид нар гурвуулхнаа хоол идэж байгаа учраас би нэх их хийхгүй. Ерөнхийдөө бусдыг би зүгээр хөлдөөгөөд дараа өөр хоолнд хийхэд би хөлдөөгөөд тавьчихна. Тийм болохоор за ингээд одоо бүх юмнуудаа хийлээ. Тагаа таглалаа. За, тэгээд би электрик тогооныхаа юуг температурыг 400 градусаас 250 градус болгоод 250 градус болгоод цагийг тавина. Цаг дээр бид нар би нэг ойролцоогоор нэг 10 за 17 8 18 минут байхад л боллоо. Окей. За, тэгээд би буцаагаад тогооныхаа залгуурыг тавилаа. Одоо би ингээд юу яагаад 18 минутын дараа өөрөө унтраад тасарчихна. Тэгээ хоол чинь бэлэн болно. Одоо энэ тогоотой би ахиж зууралдахгүй, ахиад энэ тогоог шалгахгүй, ахиад энэ тогоонд ерөөсөө гар хүрэхгүй гэсэн үг. Окей. За, энэ хооронд би юуныхаа 3 номерынхаа юуг угаагаад тэгээд би жимснийхаа салат болон шиваагаар яаж өнөөдөр би ice cream хийж болдгийг та нарт үзүүлье. Тийм болохоор би 3 номерынхаа хутгийг эхлээд угаагаадах юм. За, өнөөдрийн би жимсний энэ салатанд би гурван төрлийн жимс хийж байгаа. За, шиваа хийж байгаа. Ийм шар улбар шар өнгөтэй ийм melon cantaloupe гэж англиар хэлдэг, одоо монголоор одоо ямар нэртэйг энэ одоо сайн бас нэг гувааны төрөл. За, тэгээд orange, нэг orange хэрэгтэй. За, одоо өнөөдөр би яаж энүүгээр амархан гоё салат хийж болохыг, жимсний салат хийж болохыг үзүүлье. За, би энэ 3 номерын хутгаа хийчихсэн байгаа. 3 номерын ийм хутга байгаа. За, 3 номерынхаа хутгыг хийгээд би дээр нь байдаг энэ хамгаалтаа аваад за тэгээд би энэ жимсээ доошоо энэ жимсэн талын доошоо гараад энэ хальсыг арилгахгүй, хальс нь ингээд тэр чигээрээ байгаа. За, тэгэхээр өөрөө бас ингэж заавалчгүй одоо жимс арилгах шаардлагагүй, ингээд би амархан яаж одоо өөрийнхөө ажлыг одоо хоол хийх цагийг чинь багасгаж өгч байгаа гэсэн үг. Окей. За, тэгээ 3 номер дээрээ сайн дараад ингээд cantaloupe-ийнхаа ингээд хальсыг ингээд салгаад өгч байна гэсэн үг. Окей. За, тэгэхээр би энэ 3 номерынхаа нөгөө хутган дээр энийгээ ингэж дарж өгч ингээд хоёр талаас нь ингэж дарж өгч ингэж доошоо дарж байгаа шүү. Окей. Тэгэл 3 номерт ингээд юу яагаад одоо ийм гоё жимсний ийм хэрчилтүүд гарч ийн гэсэн үг. Окей. За, ингээд юугаа хийчлээ, cantaloupe хийчлээ. За, одоо би шиваагаа хийгээдхье. Бас яг адилхан шууд дээрээс нь дараад болоо. Окей. За, ингээд шиваа цэвэрлчихэж байна. Ерөөсөө энэ салат ерөөсөө 5 минут. Тэгээ гоё амттай, хийхэд амархан. Манай салат мастерын машинуудтай айлууд зөндөө байгаа. Тийм болохоор машинаа ингэж ашиглаад ийм гоё жимсний салат хийгээрэй гэж хэлмээр байна. За, ингээд 3 номерын хийх зүсэлтүүд маань дууссан. За, одоо би нэг номероо энэ салат мастерын нэг номерын хутгаар номернууд энэ хутганы ар талд чинь 1 2 3 4 5 гэж бичсэн байгаа шүү. Окей. Зарим хүмүүс намайг нөгөө номероо яаж мэдээд яаж хэлээд байгаа, энэ ар талд нь номер нь байгаа. Окей. За, нэг номерынхаа юугаа хийгээд хутгаа хийгээд. Буцаад гарныхаа хамгаалтыг хийгээд би нөгөө orange, энэ orange-ыг би угаагаад цэвэрлээд одоо тийм болохоор би энэ orange-ийнхаа энэ хальсыг нэг номерын юун дээр ингээд zest хийж өгнө. Zest гэхээр одоо энэ гаднах энэ одоо лимон, orange-ны те энэ гаднах энэ хальсыг ингээд жижиглээд энэ аймар гоё ингээд гэрээр дүүрэн гоё одоо orange үнэртэж байна. Хэрвээ та нар үнэртэж байгаа бол үнэртэж чадах байсан бол одоо энэ гайгүй гоё ингээд orange үнэртэнэ. За тэгээд ингээд хальсыг ингээд юу яагаад zest болгоод ингээд авсан байгаа. Zest гэдэг нь юу юм бэ гэхээр би энэ та нарт үзүүлье юм нарийнхаа юм жижигхэн ингээ хийгээд ирчээд өгсөн гэсэн үг. Okay. За тэгээд orange-ийнхаа zest-ийг энэ юундаа хийгээд гар ийшээ хийхэд зүсэхгүй гар буцаагаад энэ гадна одоо энэ хутганых нь гадна ингээ наалдсан жимсээ авахад ингээ буцаад эргүүлэхэд зүсэхгүй ганцхан ийшээ эргүүлэхдээ ийшээ гар хийж болохгүй учраас дандаа энэ хамгаалтан дээр гараа 45 градустай ингэж хуруунуудаа энэ дээр тавьж ингэж хамгаалах ёстой шүү. Окей. За ингээд энийга би хэрчээд одоо энэ дундуур нь хэрчээд хагас яг дундуур нь ингэж хэрчээд одоо энэ orange-ороо би juice гаргаж өгнө. Энэ juice нь энэ салаадны маань одоо амтлагч одоо dressing те амтлагч гэсэн. За ингээд orange-ийнхаа шүүсийг ингэж нэг номер дээрээ зүгээр шууд ингээд дараад ингээд шүүсийг гаргачихж байгаа. Окей. За тэгэхээр ингээд orange хальсыг ч идээд доторхыг ч идээд те тэгээд гоё амттай салат болно гэсэн үг. Тэ? Sophia, are you home? Can you come here? Нааш мами нэг юм амсуулъя. I want you to taste something. За манай охин гадаа сая тоглож байгаад ороод ирлээ. Би охиноороо амтыг шалгуулад та нарт ямар амттай байгааг нь манай охин хэлж өгнө. Яад бол хүүхэд худлаа ярихгүй тийм үү? Come here, girls. Come, Bella, come. Sophia, come. За манай охин манай гурав дахь охин энд байна. За манай Bella манай хажуу айлын охин. За ингээ хоёр хүүхэд ирсэн байна. So I made a fruit salad. I want you to be a tester, okay? So it has two different melons. It has orange zest and orange juice, okay? I'm not gonna put too much. If you want more, I'll give you more, okay? But I want you to try it first, okay? За хүүхдүүд ямар амт? Sophia, can you get two forks? За хүүхдүүд одоо энэ салат жимсний салат ямар амттай болж байгааг одоо та нарт хэлнэ. Би энэ чи гоё гойгоо яриад байдаг тийм үү? Яг одоо амьдаар нь та нар тест хийлгээд үзүүлье. Okay. Try the salad. Come here, Bella. Come on the video and tell me how's the salad. Is it good? Oh, really good. Okay, really good, yes? Mm-hmm. How does it taste? It's nice and refreshing, yeah? Mm-hmm. Mm-hmm. And how's the flavors? What can you taste? Can you taste what I can are you? taste orange You taste orange and cantaloupe and cantaloupe, yeah? and watermelon. Yeah, watermelon. Would you eat this salad every day if I made you this salad? Uh-huh. Okay, I'll send you this with you to give it to your mom later, okay? So the girls can try it too, okay? За ингээд манай жимсний салат ийм гоё өнгөлөг. Энэ дотор raspberry хийж болно, blueberry хийж болно, юу хийж болно, strawberry гүзээлзгэн хийж болно. Ямар л бол ямар жимс нэмээд гоё өнгө оруулаад гоё баяжуулаад гоё хийж болно. Okay. За одоо би энийгээ өнөөдөр манайх тийм их олон хүн байхгүй болохоор энийг хажуу талынхаа айлын гэр бүлд нь өгөөд явуулчихъя. Тэд нар энийг идээд гоё байх. За би одоо гоё ice cream. I'm gonna show you guys how to do watermelon ice cream. Okay? Okay. So watch. За what I did is I froze watermelon in the freezer. Uh-huh. За тэгэхээр би энэ юугээ шийвгаагаа юун дотор хөлдөөгчинд хийгээд хэдэн цаг болгоод хөлдөөсөн байгаа. За энэ миний хөлдөөсөн шийвгаа. Okay, ингээ хөлдөөцсөн байгаа. So I froze it. It's frozen, okay? За тэгэхээр Солонгос нөгөө нэг ресторанууд, Солонгос дэлгүүрүүдэд ийм нөгөө ice-тэй ийм мөстэй ийм гоё юунууд dessert-үүд байдаг шүү дээ, тийм үү? Амттангууд. За, тэрийг би өнөөдөр гэртээ яаж амархан гоё ямар л бол ямар жимсээр энэ заавалчгүй шийгүү авах шаардлагагүй, алим байж болно, лимон байж болно, оранж байж болно. Бүх төрлийн жимсийг хөлдөөгөөд энэ миний энэ аргаар хийж болно шүү. Окей. Өнөөдөр би шийгуагаар хийж байна. Яагаад бол одоо шийгуа хямдхан байна. Манай одоо Америкт бол дэлгүүрт том шийгуа одоо нэг 6 7 долларт бол аюу гоё том шийгуа авчна. Тийм болохоор одоо яг сезон байгаа учраас та нар энэ жимсээрээ яаж гоё гоё хүүхдүүддээ илүү эрүүл гоё dessert-үүд, гоё ice cream-үүд одоо дэлгүүрийн одоо тийм бөөн одоо чихэр болсон, эсэн бусан химийн бодис орсон маруужин биш, ийм гэрийн аргаар гоё ice cream яаж хийхийг өнөөдөр та нарт зааж өгье. За, би нэг номерынхаа юуг буцааж аваагүй байгаа. Нэг номерын хутган дээр хэвээр байгаа. За, ингээд хөлдөөсөн би энэ юугаа ингээд So I'm making ice shavings with watermelon. That's so cool. Okay. Now, за ингээд би ингээд бүр дуустал нь энийгээ ингээд юу ялчлаа. За, би ахиад энэ ice cream юу яая. За, ийм аргаар бүх төрлийн ice cream-ыг хийж болно. Ямар л бол ямар юугаар жимсээр хийж болно шүү, okay? So this, you see how cool it is and easy. За, одоо би энийг аяганд хийгээд. Okay, now I'm gonna give you guys a nice dessert. За, би энэ хоёрт одоо ice cream ice юу нөгөө юуныхаа ice cream хийж үзүүлье. So I'm gonna put some mangoes, okay, as a topping for the ice cream. I'm gonna put some mangoes. За, би энэ ice cream дээр, энэ шийгуаныхаа ice cream дээр би жоохон ийм жижигэлдсэн ийм мангонууд байгаа. Жоохон манго хийгээд. Okay. And my friend made me a raspberry thing, preserves. Манай нэг найз надад өчигдөр ийм raspberry-гаар хийсэн ийм варень шиг ийм гоё юу өгсөн. Гэрийн яг өөрийн хийсэн ийм raspberry-гаар хийсэн ийм гоё варень өгсөн. За, энэнээс би жоохон аваад энэ дээр ингээд дээр нь тавиад өгье. Look at this. За, ийм гоё ice cream болж байна. За, та нар энийг ингээ хүүхдүүддээ өгөх юм бол, come over, girls. I want you to testify again one more time. Get your forks so you can try it. Okay? Take this one. Try this, Bella. Come here on the camera and let me know what you feel. What does it taste like? How does it taste? It's really good. Really good? Would you like this kind of dessert? Yeah. Yeah? Should I open my ice cream shop? Yeah. Okay, Sophia, here's yours. Try. How's the raspberry? Isn't it good? Mm-hmm. Yeah? How is it? The mango goes good with watermelon. Yeah? Mango goes really well with my watermelon, yeah? За, ингээ хүүхдүүд маань ямар ч байсан эд нарт таалагдчихээн. Тийм болохоор ингээд ice cream юм watermelon ice cream шууд өөрөө гэртээ хийгээд янз янзын юм жимс те янз янзын гоё гоё юмаар ингээд баяжуулаад энэ дотор экстра ямар ч одоо чихэр ороогүй, яг жимс өөрийнхөө жимсээрээ яг гоё ингээ амттай хүүхдүүддээ юм гоё эрүүл гоё амттай гоё юмнуудыг ингээд гэрийн нөхцөлд ингээд хийж болох нь. Тийм болохоор миний энэнээс санаа аваад тэгээд хийгээд гэртээ хийгээд үзээрэй. I want to try too. I want to try too. За, би өөртөө бас нэг хийгээд амсаад үзье тий. За, би watermelon-гасаа хийлээ. Тэгээд mango энэ дотор байна. Тэгээд жоохон raspberry-гаас аваад хийчихье. За, минийх ийм болж байна. Ийм raspberry-тэй юутай mango-той. За, би өөрөө амсаад үзье. Mmm. This is so good. Isn't it? And the raspberry is beautiful, yeah? Matches. За, найздаа баярлалаа гэж хэл. Аймар гоё raspberry надаа варень өгсөн. Тэгсэн энэ марууд энэ юутай шивганы энэ ice creamтэй энэ манготой бүр тасархай гоё тохирч байна. Светлана, if you're watching this, спасибо, очень вкусно. Very tasty. Okay. That's it. So I have 5 minutes right now left. Oh, I'm now start talking in English. Одоо 5 минут үлдсэн байна. Манай цөөн болоход 5 минут дутуу байна. Тийм болохоор би 5 минутын дотор одоо энэ 6 сард ямар ямар промонууд явж байгаагийн тухай би нэг 5 минут ашиглаад яриадах юм. За, одоо энэ манай энэ салад мастерын сайн миний салат хийсэн, ice cream хийсэн энэ салад мастерын энэ машин маань одоо ногоо жимс хэрчэхэд зориулттай, мах хэрчихгүй шүү. Тийм болохоор ногоо жимсний зориулттай, тог ямар ч хэрэггүй, ямар ч юм залгах юм байхгүй. Do you want more, Bella? I have bunch left over. You want more? Okay, I'll give you more. Do you want mangoes? Mm-hmm. She wants a lot. Okay. Here's the watermelon. Here's the mangoes. Okay. Thank you. And then I'll That's good. I have enough. I have enough. You have enough? Yeah. Okay. Thank you. Okay. За, ингээд хүүхдүүдэд ямар ч байсан десертийг хоолноос нь өмнө өгчлөө. За, 4 минут үлдсэн. За, 4 минутын дотор манай салад мастерын машиныг бид нарт 3 айл санал болгоод авах боломжтой. За, дээрэс нь манай энэ 80 жилийн ойд гарсан манай салад мастерын 17 ширхэгтэй ийм гоё хутганы сет гарсан байгаа. За, би камер дээр ингээд ойртуулад үзээдхье. Манай Чикаго хавиар байдаг манай customer ууд нэлээд олон хүмүүс энийг хожсон байгаа. Дээрэс нь манай сая цагаан сарын юугаар түрүүлсэн бүх одоо манай энэ хутганы сетийг бас авсан байгаа. За, яаж мэдэхгүй манай наадмын бас түрүүлсэн бүх бас авч магадгүй. Тийм болохоор ингээд манай энэ хутганы энэ сет 17 ширхэг бүх төрлийн одоо гэрт байх ёстой том жижиг стейк гээд бүх төрлийн хутга энэ дотор байгаа. Тийм болохоор манай энэ хутганы сет байхад өөр хутга авах одоо ямар шаардлага байхгүй. За, тэгээ манай энэ 17 ширхэгтэй хутганы сет эсвэл энэ манай салад мастерын машиныг манай энэ 6 сард одоо бид нарт 3 айл санал болгосон айлууд одоо өөрийнхөө гэр бүлийг, дээрэс нь хоёр найзаа ч юм уу те, хоёр хамаатан садангуудаа, эхнэр нөхөр хоёрыг ингээд гурван айл тийм үү байх юм бол энэ салад мастерын машин болон манай энэ хутганы сетийг үнэгүй авах боломжтой. За, яаж үнэгүй авах юм бэ гэхээр тэр гурван айлын нэг нь худалдан авалт хийх юм бол одоо манай минимум одоо ойролцоогоор манай нэг сетний үнэтэй тэнцэх борлуулалт хийх юм бол манай энэ юунуудыг үнэгүй авах боломжтой. Хэрвээ тэр гурван айл чинь худалдан авалт хийхгүй бол одоо тэр эднэрийнхаа shipping handling-ийн fee-г нь төлөөд авах боломжтой. За, одоо 2 минут үлдсэн байна. Тийм болохоор 2 минут үлдсэн юм чинь бас нэг хэдэн бас юу зар оруулаадах юм. За, манай энэ электрик тогоог хүмүүс аюух сонирхдаг. За, манай энэ электрик тогоог бас нэг жижиг манай дунд зэргийн шүлний тогоотой бас авах боломжтой. Манай том энэ жил одоо энэ 6 сар манай Монгол дилер нээгдсэний одоо 3 жилийн ой болж байгаа энэ 6 7 сард. Тийм болохоор би тусгай промо сет гаргасан байгаа. <coughs> Тэр сетэн дотор манай энэ электрик хоёр тогоо орсон байгаа. Нэг нь энэ манай юу электрик skillet шарагч. Тэгээд манай электрик тогоо бас залгадаг манай будаа агшаагч бас энэ дотор орсон байгаа. За, манай будаа агшаач гэхээр хүмүүс ганцхан будаа агшаач гэж ойлгоод байж магадгүй. За, энэ будаа агшаагчин дотор бид нар шөл ясны би энэ дотор 7 хоног болгон байнга шүлний яс гаргадаг. Ясны шөл гаргадаг. За, тэгээ хуурга хийж болно. Бүтэн. Can you please stop? I'm on a video. We can watch that later. Манай охин чинь яг намайг ярьж байгаа хажууд юм угаагаад нөгөө юу яагаад шуугиан гаргаад байдаг. За, тэгээд энэ дотор шөл хийж болно, бүтэн chicken шарж болно, мах шарж болно, духовконд хийдэг бүх төрлийн хоолыг энэ дотор хийж болно, хуурга хийж болно, будаа агшааж болно, плов хийж болно, бүх юм хийж болно. Тийм болохоор энэ манай энэ электрик тогоонуудыг бас хүмүүс аюул сонирхдаг учраас энэ сард гарч байгаа манай том сетэнд одоо манай дилерийн одоо 3 жилийн ой зориулсан тусгай сетэнд энэ хоёр тогоо маань хоёулаа орж байгаа. Тэгээ дээрэс нь шүлний хоёр төрлийн тогоо бас хайруулын тав гэдэргээд ерөнхийдөө гал тогоонд хэрэгтэй. Бүх юмнууд тэр сетэн дотор орсон байгаа. Манай Salad Master Mongolia page руу ороод та нар сонирхоод үзээрэй. Тэр дотор одоо юу байгаа? Манай бүх мэдээллүүд, үнэ эдэр бүх танилцуулгууд бүгдээрээ байгаа. Би бас энэ видеоныхаа доор description дээр нь бас манай page ний линкүүд, бүх мэдээллүүдийг бас оруулнаа. За, хоол болчихсон. 2 минут дуусчлаа. Хоол болцсон. Бүгдээр онгойлгоод үзье. За, өөрөө ингээд тогоо маань тасраад, унтраад ингээд тасарсан байгаа. Тийм болохоор энийг ахиж энэ тогоог одоо мартаад одоо ингээд түлэгдчихнэ мүлэгдчихнэ гэсэн юм байхгүй. Яагаад гэхээр энэ өөрөө энэ цаг тавьсан учраас өөрөө 15 18 минутанд дуусахаар өөрөө тасраад унтарчиж байгаа. Тэгэхээр одоо энэ бид нар шиг одоо busy, тийм үү, хичээлдээ одоо хүүхдүүдэд дугуйлан эдэрт авч явчаад буцаад хүрээд ирэх чинь хоол чинь халуунаараа өөрөө чинь болчихсон, бэлэн болцсон, идэхэд бэлэн болцсон хүлээж байна гэсэн үг. Окей. За, бүгдээрээ юугаа тагаа онгойлгоё. За, манай энэ таг бас нөгөө түгжигдчихдэг. Яагаад гэвэл манайх юм semi vacuum, одоо хагас юм битүү тогоо шиг ажилладаг учраас юу заримдаа манай энэ тогоонуудын таг нь ингээд сорогдоод ингээд түгжигдчихдэг. За, тэрийг айгүй амархан аргаар эсвэл энэ дээд талын манай энэ тогооны хонхыг дээшээ олгоод агаар оруулаад юу яаж болно. Эсвэл ингээд жоохон сэлсрээ ингээд эргүүлэхэд өөрөө онгойчноо гэсэн. Та нар харж байгаа ямар их уур, би энэ дотор ямар ч нэг ширхэг ч ус хийгээгүй. Тэгэхэд ямар их уур ингээд ус энэ ногоо юунаас хоолноос гарсан гараад тогтсон байгааг харж байгаа. За, хоол бэлэн. За, би одоо энэ хоолоо зүгээр юу яагаал холиол болоо. За, хоол бол ерөөсөө түлэгдсэн юм ерөөсөө байхгүй. Тогоо зөв зүгээр ямар ч түлэнхэй байхгүй. Тэгэхдээ гоё ийм шүүслэг, мах нь гоё зөөлөн, гоё ногоо маань өнгөөрөө гоё байгаа. Өө, би нөгөө гаднаас ногоон сонгио оруулж ирэхээ мартчихаж. Би нөгөө ногоон сонгио оруулж ирнэ гэж байгаа мартчих. Манай одоо нөгөө гадаа байдаг garden маань бүх ногоонууд, ногоон сонгио тэр бүгд ургаад эхэлсэн байгаа. Тийм болохоор дэлгүүрээс ногоон сонгио авахгүй, яг өөрийнхөө гэрийн ногоон сонгино хэрэглэж байгаа одоо. Энэ дээр жоохон гоё ногоон сонгино юу яагаад тавьчвал бүр гоё өнгө орно. За, би болсон цөөнийхөө амтыг давсыг амсаатах юм. Та нартай бас ямар амттай болсон бэ? Үзүүлье. За. Миний сэрээ ачиж. За, би цөөвөнгийнхаа амтыг амсаатах юм. That was perfect. Ёстой гоё амттай. Ногоо жигд болсон. Гоё ногооны амтнууд маань яг амтаараа байна. Байцаа их нарийнхан хэрчсэн учраас байцаа бараг уусаад бараг мэдэгдэхгүй болсон байна. Заримдаа нөгөө манай хүүхдүүд бас байцаан тийм их байцаан дургүй. Зарим манай Монгол айлууд есөн бус ногоо хийх дургүй байдаг цовиндоо. За, ингээд жижиглээд ингээ хийчих юм бол мэдэгдэхгүй, цовингийн амт яг амтаараа тэгсэн мөртлөө гурван төрлийн энэ би ногоо хийцэн байгаа гэдгийг бараг мэдэхгүй шахуу идчихнэ гэсэн үг, окей. За, дээрэс нь одоо манай 100 болж байгаа учраас хорхог, олон төрлийн party, янз янзын одоо парк дээр очиж хүмүүс мах шарж идээд байдаг. Тэгээ саяхан бас манай эгчийнх бас хонь гаргаад бас бид нар хоньны мах, хоньны гэдэс эдэр идсэн. За, тэрэн дээр би бас юу хэлмээр байна гэхээр манай монголчууд одоо аюух тостой өөхтэй их мах иддэг. За, энэ artichoke extract гэж байгаа. За, би энэ витаминийн бас линкийг бас оруулаад өгнө, та нар юу яагаад. Artichoke гэдэг нь манай ийм харахад ийм жижигхэн байцаа шиг тийм нэг сонин ийм хэлбэртэй. Манай монголчууд бол бараг artichoke-ыг бараг идэж мэдэхгүй, бараг иддэггүй, яаж идэхийг ч бараг мэдэхгүй байх. Тийм болохоор энэ artichoke-ны энэ extract-тай энэ supplement, энэ бэлдмэл маань одоо энэ өөхтэй ийм махан төрлийн одоо ходоодонд одоо юу яхад шингээхэд ийм хэцүү өөхтэй махтай хоол идэж байхад энийг хоолныхаа дараа нэгээс хоёр ширхгийг уучихад нөгөө махыг чинь задалж өгөх, нөгөө гэдсэн дээр чинь одоо өдөржиндөө оройжиндөө тий хүнд орхихгүй тийм гоё байна гэсэн үг. За, энэ артичокны юм. За, дээрэс нь ардаас нь хоолны дараа. Заавал махтай махгүй, их мах, бага мах гэхгүй бүх хоолныхаа дараа энэ папая энзим гэж байгаа. Папая гэдэг маань ийм гоё хар хар жижигхэн үртэй ийм tropical ийм жимс байдаг. За, тэрийг бас бид нар ингэж олноор ингээ байнга аваад идээд авах боломжгүй учраас энэ папаягийн энзим айгүй гоё. За, энэ энзим маань одоо өтгөн хатах, ходоод одоо хүнд оргих, тийм үү? Маргааш нь буцаад өтгөн гарахгүй, ходоодны асуудалтай, юм чээж хорсох одоо тий янз янзын одоо асуудлууд байна. За, энэ папая энэ энзим гэдэг юм маань одоо ийм таблетк шиг ийм юм байгаа. За, энийг яг ингээд чихэр шиг одоо энэ нөгөө mint шиг, mint гэхээр mint чинь монголоор юу гэдэг билээ? Нөгөө юу ингээ аманд хийгээд нөгөө нэг амнаас нь одоо ингээ хоол идсэний дараа ингээ муухай үнэр үнэртээд байдаг шүү дээ, хоол унд идсэний дараа. Тэрийг дарахын тулд бид нар ингээд бохиж ажилладаг ийм янз янзын юм гаанууд хэрэглэж ингэж амандаа хэрэглэдэг, тийм үү? За, тийм гаа эдэр хэрэглэж эсэн бусан одоо химийн бодистой юу бохидорч ажиллахын оронд энэ папая энзимийг аваад үзээрэй. Энэ маань бас яг гаа шиг mint шиг ийм амандаа ингээ хөлөхөөд хоёрыг амандаа хийгээд хөлөхчих юм бол одоо дээрээс нь нөгөө амны чинь муухай үнэрийг дарж өгөхөөс гадна бас ходоодын чинь гоё хоолны чинь одоо боловсруулах юунд чинь туслаад маргааш нь та нар ямар ч асуудалгүй өтгөн гарна. Окей. Ямар ч илүү дутуу эм уухгүй, тэр дэлгүүрт байдаг янз янзын химийн тэр fiber, fiber янз янзын ямар ч уух шаардлагагүй та нар энийг хэрэглээд үзээрэй. Окей. За, өнөөдрийн миний хичээл сонирхолтой байсан байх гэж бодож байна. За, би одоо энэ хоол идснийхаа дараа энэ хоёрыг идэнэ. Хэлээ тэргүй тийм болохоор энд тавьчих. Тийм болохоор миний өнөөдрийн ярьж өгсөн юмнууд сонирхолтой байсан байх. Яаж одоо өдөр тутмынхаа гэрийнхаа хоолыг амархан, хурдан, эрүүл яаж одоо энэ салад мастерыг ашиглаад хийж болох одоо мэдээллүүд одоо та нар миний энэ хичээлүүдээс одоо үзээд санаа оноо аваад ингээд өөрийнхөө гэртээ бас хийгээд туршаад үзээрэй. Хэрвээ манай хоолны хичээлийг сонирхож байвал манай хоолны хичээлүүд ямар ч үнэ төлбөр байхгүй. Би бүх хүнсээ авч очдог. Тэр очиж байгаа айлдаа ямар ч илүү дутуу дарамт байхгүй. Би бүх тогоонуудаа авч очино. Хоолоо хийх хоолныхаа бүх хүнсээ авч очиод та нарт нэг өдрийн чинь оройны эсвэл өдрийн хоолыг чинь даагаад биднээр одоо салад мастерын аргаар эрүүл гоё амархан хоол яаж хийж болд юм бэ гэдгийг бид нартай холбогдоод гэртээ хийлгэж болно. За, манай Чикагод байдаг айлууд бол намайг одоо сайн мэдэх байх. Би одоо Чикагод нэлээд олон одоо сүүлийн 4 жил ажиллаж байгаа учраас нэлээд олон айлуудаар орж гарсан учраас намайг бас сайн мэдэх байх. За, бусад хотуудад би сая LA яваад ирсэн, Калифорни яваад ирсэн. Бусад хотуудад байдаг хүмүүс яг манай хоолны амтыг амталж чадахгүй ч гэсэн манай энэ систем яаж ажилладгийг, эрүүл хооллолт гэж юу байдгийг, эрүүл хоолноосоо яаж одоо витамин, минерал, шим тэжээлээ яаж одоо зөв авах ёстой гэдэг тэр мэдээллийг авмаар байвал 30 минутын онлайнаар би Zoom-ээр бас хичээл заадаг. Тийм болохоор гэр бүлтэйгээ, хүүхдүүдтэйгээ, нөхөртэйгээ, эхнэртэйгээ тий юу яагаад нэг өдрийн 30 минутыг өөртөө зарцуулаад би энэ мэдээллийг хоол хийхгүйгээр зүгээр мэдээллийг одоо Zoom-ээр бас ярьж өгч мэдээллийг хүргээж өгч болно. Тийм болохоор заавалчгүй одоо Чикагод байх шаардлагагүй. Тийм болохоор өөр хотуудад байдаг хүмүүс байх юм бол, Монголд байдаг хүмүүс байх юм бол надтай холбогдоод онлайнаар Zoom-ээр манай 30 минутын хоолны хичээлийг үзэж бас надтай тэр хичээлийг орж үзэж болно, сонирхож болно гэсэн үг. За, тийм болохоор дараагийн хоолны хичээл болтлоо түр баяртай бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Тэгээд бүгдэнд нь сайн сайхан эрүүл мэнд хүсье. За, бай.